Хөөрхөн ухаалаг элэг та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргье. За хэдүүлээ өнөөдрийн дугаар дээр ниацимидын тухай ярих болно. Та ер нь сүүлийн үед гэлтгүй. Ер нь хэдэн жилийн өмнөөс ахгуулаад ниацимидтэй нэлээд танил болсон баг тий. Серум, тонер, тоос бүх юмдаа ниацимидыг агуулдаг болохоос гадна ниацимидыг батганы бүх асуудлыг шийднэ. Хядгалсан өвчлөг байхгүй болно. Өнгийг жигдлэн тэгэнгүүтээ арсыг илүү гоё плампи болгоно гэд байгаа. Гэтэл арсны ганц бүтээгдэхүүн тийм бол асуудлыг та хэд шийдэж чадна гэж бодож байна уу? Тэгвэл өнөөдөр би та бүхэнд хайпыг түр хойш нь тавиад энэ их олон мэдээллийн цаадах шинжлэх ухааны тухай тайлбарж болно. За хэдүүлээ эхлээд ниацимид гэдэг нэршил ерөнхий ойлголтын тухай ярилцгаая. Би ихэд ниацимид ацет гэж ойлгоцсахгүй. Тэгсэн чинь яг зөв нэршил ниацимид байсан юм байна л дээ. Тэгээд би яг өгүүлбэрүүд эхлээд ниацимид гэдэг нэршлэр нь хайгаад байсан чинь никотинамид гэж нэршил гарч ирсэхгүй. Тэгэхээр би энэ юу юм болоо магадгүй ниацимидтэй хамт хэрэглэдэг тийм чухал бүтээгдэхүүн юм болоо гэж бодсон чинь ниацимидыг шинжлэх ухааны нэршил нь код амид юм байлээ. Тэгээд магадгүй та хэдийн мэдчил байгаа чинь ниацимид нь болохоор зэрэг B3 уламжлалт байдаг. B3 витамины уламжлал шүү бүр. За тэгвэл дараагийн хэсэгт хэдүүлээ яагаад ниацимид гинэт юм viral болсон гэдэг тухай ярьцгаая. За хамгийн эхлээд түрүүн ярьсанчлаа нэг орц маш олон амлалтыг өгсөн. Тийм учраас нэгэн орцоор тэр бүхнийг шийдэж чадна гэдэг бол хэрэглэгчдийн хувьд ч гэсэндээ гоо сайхны бүтээгдэхүүний хийж байгаа байгууллагын хувьд ч гэсэндээ маш амархан шийдэл болсон. За зарим дараагийн нь болохоор зэрэг зөөлөн актив гэж үзэж байгаа. Одоо жишээлбэл ретинол, BHA, AHA, витамин C зэрэг маш хүчтэй актив те. Түүнийг хэрэглэхдээ маш болгоомжтой ямар ч найлагтай хамт хэрэглэж байгаагаа маш их бодох шаардлагатай байдаг. Түүнчлэн хэд эмзэг хуурай арьстай хүмүүсүүдэд эргээгээд арьсны давхрыг гэмтэх ямар нэгэн реакц өгөх магадaltaй байдаг. Гэтэл ниацимид нь хичнээн тэгж хэрэгэлсэн гэсэндээ ямар бүтээгдэхүүнтэй хэрэглэснээс өөр хамаарат тиймэрхүү хариу оруулах өгөх нь бага маш их арьсны зөөлөөр үйлчилдэг. Тийм бүтээгдэхүүн учраас бүтээгдэхүүн зохион бүтээгчид ашиглахад бүтээгдэхүүн оруулахад хялбар цаашаа хэрэглэгч гэсэндээ хэрэглэхэд маш хялбар бүтээгдэхүүн маа. За дараагийнх нь гэх юм бол түүхэд нь маш хямддаг. Тийм учраас эзэн бүтээгдэхүүн ч гэсэндээ хямд болно. Иймээс зах зээл дээр бүх нийтэд зориулсан бүтээгдэхүүн болж байдаг. Зарим нэг хэд хүнтэй брендинг бүтээгдэхүүнтэй харьцуулах юм бол хямдхан байгаа учраас хэрэглэгчид авах гэсэндээ санхүүгийн хувьд ямар нэгэн дарамт учруулахгүй маа. За хамгийн сүүлийнх нь болохоор зэрэг хэрэглэгчид маш ухаантай байсан. Энэ үед хүмүүс түүнчлэн би ч гэсэндээ бүтээгдэхүүнийг авахдаа нэг брендийн комик гэхээс илүү за миний арьсанд ийм одоо тус төрөх юм байна, ийм серум зүг мэн, эдний тонор зүг юм байна гэд хойж хэрэглэдэг болсон. Тэгээ энэхүү одоо ингээд хэрэглэгчдийн хүсэл сонирхолд ниацимид тухайн үед маш таалагдсан. Одоо ч гэсэн ерөнхийдөө таалагддаг бүтээгдэхүүний нэг гэж бодож байна. За одоо хэдүүлээ үндсэн сэдвүүгээ орцгоё өгүүллөө. Хамгийн ихний өгүүлэл болохоор зэрэг клиникийн судалгаа байгаа. За энэхүү өгүүлэлээр 5% ниацимидыг 12 хоногийн турш 50 эмэгтэйд хэрэглүүлж үзсэн. Гэхдээ энэ судалгаа нь хамгийн сонирхолтой заяа. Хүний энэ судалгааны нэр нь болохоор double blind left right randomized design гэж нэрлэгдсэн юм байна л да. 50 эмэгтэй тус бүрийнхээ одоо нэг эмэгтэйдээ арьсыг нь 2 хуваагаад нэгдээд нь болохоор зэрэг контрол болгоод зүгээр одоо ниацимидгүй бүтээгдэхүүн хэрэглэж үзсэн. Нөгөөдөлд нь болохоор зэрэг 5% ниацимидыг хэрэглэж үзсэн байгаа юм л да. За тэгсэн чинь 5% ниацимидыг хэрэглээд 17 хоногийн болсон дараа жижигэн хялгсан өвчлөнүүд багассан, өсөө толбны харагдах байдал буурсан, улаан толбот байдал багассан. Тэгээд шаргал тийм ядрахгүй арьстай байсан бол тэр нь буурсан. Мөн elasticity буюу одоо арьсны одоо юу гэмдээс чанар сайжирсан гэсэн үр дүнгууд гарсан. Тэгээд энэ хамгийн сонирхолтой нь болохоор зэрэг эйжинг буюу насжилттай холбоотой зүйл гэсэн эргээр нь хэлээд байна. Тэгвэл энэ ниацимид чинь өсөө тоолб төр батаг цаарилт нь нөлөөлөхөөс гадна хөшөлтийн эсрэг бүтээгдэхүүн юм биш үү гэдэг анхны санаа гарч ирж байгаа юм л да. Тэгээд гэхдээ энэ судалгааны нэг сул тал нь гэх юм бол энэ зөвхөн 50 эмэгтэй орсон. Тэгэхээр судалгааны үр дүнг 12 7-ны дараа нэгдсэн байдлаар авсан учраас илүү дэлгэрэнгүй судалгаа энд мэдээж хэрэгтэй болж байгаа маа.
За дараагийн үйл болохоор 2025 онд гарсан судалгааны үйл байсан л да. Гэхдээ энэний өмнө ерөнхийдөө хэд хэдэн үйл дээр дурдсан байж магадгүй. Миний олсон үйл дээр болохоор зэрэг яг энэ дээр дурдсан байгаа хгүй юу. Би Niacinamide-ийн анх viral болохоос эхлээд сонирхоод хэрэглээд үзчихсэн л да. Тэгээд ихэнх гоо сайхны бүтээгдэхүүнээр коннект бүтээгчид энэ талаар юусаа дуртайгүй болохоор надад их сонирхолтой шинэ мэдээлэл санагдсан л да. Та Niacinamide-ийг байгаль дээр яг ямар бүтээгдэхүүн гэж боддог вэ? Niacinamide маань hydrofolиc бүтцтэй молекул юм байна л да. Тэгвэл энэ молекул нь яадаг вэ гэвэл усанд илүү татагддаг. Гэтэл бидний арьс чинь өөрөө липид матрикс бүтцтэй буюу тийм дослог бүтцтэй байдаг. Тэгэхээр бидний арьс руу Niacinamide татагдаж орохгүй. Тэгвэл энэ судалгаан дээр маш сонирхолтой. Усны дуртай молекул дослог хаалгаар яаж орох вэ гэдгийг асуулт болгоод CP-wide биза болон сахароос делирейт гэдэг бодисуудыг Niacinamide-тэй холиод хүнд түлхэлж үзсэн. Мөн Niacinamide-ийг дангаар нь мөн хэрэглүүлж үзсэн. Гэтэл юу болсон бэ гэх юм бол тэгж хольсон зөв формулатай өгсөн Niacinamide маань арьсанд нэвтрэх чадвар нь 32%-аар нэмэгдсэн. Тэгэхээр арьс арчилгаа гэдэг нь зөвхөн тийм өндөр концентрацтай бүтээгдэхүүн биш, харин бүтц буюу формула маш чухал байдаг гэдгийг эндээс одоо харж болж байгаа юм л да. За дараагийнх нь өгүүлэл болохоор зэрэг Niacinamide-тэй янз бүрийн өөр серум молекулуудтай хольж үзсэн. Ерөнхийдөө та сүүлийн үеийн серумуудыг харсан бол Niacinamide гэсэн жижигхэн TXT азотик acid гэдээсэн. Тэгээ бас зарим нэг арьс арчилгааны бүтээгдэхүүний review хийдэг хүмүүсүүд би энэ хоёр зэрэг хольж хэрэглэдэг гэсэн трендүүд гараад байсан тий. Тэгвэл үнэхээр тэрийг холиод хэрэгтэй юу? Niacinamide нь үнэхээр тэр бүтээгдэхүүнтэй холингууд үнэхээр эрэг нөлөөтэй юу? Wait a minute. Тэгвэл би энэ одоо хариулж өгье. За 2024 оны Scientific Reports өгүүлдэг Niacinamide-ийг гуалгины хүчилтэй хольж үзсэн л да. Ингэхдээ 6% Niacinamide тэгээд гуалгины хүчит болон бусад фрагментуудыг ашигласан байх нэ. Энэ судалгаанд хамгийн сонирхолтой нь 3 төрлийн туршлагыг явуулсан. Эхнийх нь болохоор зэрэг лабораторийн төвшөнд хуурамч хүний арьсыг хийсэн. Үүнийг тухайн одоо формулагаараа үйлчилж үзсэн. Дараагийнх нь болохоор зэрэг 44 эмэгтэйгийн нүүр, хүзүү, цээжинд хэсэгт 2 сарын турш тухайн одоо формулагаа хэрэглэж үзсэн. За 3 дахь болохоор зэрэг 30 эмэгтэйн гарын нэг талд нь тухайн бүтээгдэхүүн үйлчлээд нөгөө талд нь болохоор зэрэг өөр бүтээгдэхүүнээр буюу одоо контрол байдлаар зөвхөн тоссон бүтцтэй зөвлөрөхөд байсан байх нэ. Зя хамгийн сонирхолтой нь үр дүн химэл арьсандаа яаж нөлөөлсөн бэ гэх юм бол Niacinamide нь зөвхөн арьсыг нь гэрэлтүүлээд өнгийн сайжруулаад зогсохгүй, арьсных нь dermal matrix буюу арьсны бүтцийг нь сайжруулад байсан. За дараагийнх нь болохоор зэрэг нүүрэндээ төрсэн эмэгтэйчүүд үр дүнд нь арьсны нарийн зургаас үрчлээ, гэрэлсэн байдал, толгор мэдрэмж, өмнөний жигд байдал, дүүрэн тэм цав харагдах байдлууд сайжирсан байх нэ. За энэ судалгаанд тайлбарснаар арьсны гэрэлсэн байдлыг нь 1 сарын дараа, 2 сарын дараа гэх мэтчлэнгээр хэмжиж үзтэл 1 сарын дараа 21%-аар 2 сарын дараа 42%-аар нэмэгдсэн байна. Харин толгор байдлын хувьд 1 сарын дараа 22%-аар 2 сарын дараа 39%-аар сайжирсан. Тэгэхээр эндээс анзаарах зүйл гэх юм бол Niacinamide нь гинэт шууд үр дүн өгдөггүй, харин урт хугацаанд илүү их үр дүн өгдөг бүтээгдэхүүн байх нэ. За энд бас нэг амар сонирхолтой зүйл заяа. Нөгөө 22 30 эмэгтэйтэй гарн дээр нь үйлчилж үзсэн шүү дээ. Тэнгуут нь гараас нь эдийн шинжилгээ буюу биопси аваад PCR хийсэн гинэ. Бид нар магадгүй PCR-аар ковидыг илүү мэдж байгаа. PCR-аар юу хэмцэн бэ гэх юм бол энд SASP-тэй холбоотой гений нийлэгчлийг шалгасан. За энэ SASP гэдэг ген юу гэх юм бол хүн хөгжрөнгүүд тийм өгцөн эсрэгээс ялгардаг гений нийлэгчл юм байна л да. Тэдгээр насжилттай холбоотой гений нийлэгчлийг шалгаад үзэхэд за эхлээд ийм өндөр байсан. Тэнгүүд Niacinamide хэрэглээд үзсэн чинь тэр нь буурсан гинэ. Тэгэхээр нөгөө Niacinamide чинь өөрөө хөгшөлттэй ч гэсэн холбоотой юм биш үү гэдэг асуултыг мань хариулт гарчиж байгаа. Энд хамгийн гол нь гений төвшөнд үйлчилж байна гэдэг нь Niacinamide төдий хэмжээгээр маш сайн бүтээгдэхүүн байх боломжтой гэдэг санаа гаргаж ирж байнаа. Гэхдээ энд хамгийн гол нь мэдээж энэ судалгаа нь зөвхөн Niacinamide хийдэггүй гуалганы хүчил болон бусад фрагментыг нэмсэн байгаа учраас зөвхөн дангаараа биш нийлмэл үедээ ийм үр дүн гаргаж байгаа гэдэг эцсийн дүгнэлтийг хийж болох юм аа.
За дараа нь болохоор зэрэг судлаачид маань азелик ацетыг найзан мэдтэй хамт хэрэглэж сэрэмний дараах арчилгаанд эерэг нөлөөтэй байж магадгүй гэсэн судалгааны үр дүн хэвлэлсэн байгаа. Гэхдээ энд нэг залгуулгыг тайлбарыг хэмээн л да. Сариухээр бид нэр хонхоосон сариу эсвэл ингээ бүр ингээ он удаан жил үүссэн сариу гэж боддог тий. Гэхдээ энэ болохоор зэрэг акне эсвэл үргэлжлэлийн дараа үүсдэг тийм түгээмэл тийм хар толмууд гэдэг шиг дээр сариунуудын тухай ярьж байгаа шүү. Тэгэхээр энэ судалгаанд ямар нэг тийм гүн сарвиг бол эдгийх тухай огт дуртаагүй гэсэн үг юм аа. За тэгээд энэ 25 оны судалгаанд болохоор зэрэг ниацимидыг азелик ацеттай хойлоо шинэ формула гаргаад хэрэгжилж үзсэн. Ниацимид нь бидний ихэвчлэн бариар туслагжил нөсөөний орц гэж ярьдаг. Харин сорины арчилгааны өнцгөөс харахад энэ орц хамгийн сонирхолтой нь үрвслийг намжаагаад арсны өнгөний жиг бус байдыг зөөлөх боломжтой. Харин нөгөө талаас энэ азелик ацет орж ирэнгүүт энэ бүх үйлчлэгийн бүрийг нэг тийм нэг цогц сүлжээ болж байгаа юм. Азелик ацет нь болохоор зэрэг батганы сойроо, улаалт, тэгээд нөгөө пигментийн алдагдал, текстурын алдагдалт зэрэгтэй холбоотой их судлагдсан орц. Тэгэхээр ниацимид маань давхрыг сайжруулна, тэгээд улаалтыг багасгана, өнгийг жигдрүүлнэ. Гэтэл азелик ацет нь өрөвсгөл, батгшилтыг тайвшруулна. Тэгээд PIH, PIE гэдэг бүтэц байт юм л да. Энэ дээр илүү хүчтэй үйлчлдэг гинэ. PIE нь болохоор зэрэг үрвслийн дараах улаалтыг намдаадаг. PIH нь болохоор зэрэг үрвслийн дараах баруун толбыг арилгадаг. За тэгвэл энэ хоёр маань нэгдэх юм бол тэр жинхэнэ сорилтанд эерэг нөлөөлтөй гайхалтай орц болж байгаамаа. Дараагийн өгүүлбэл болохоор зэрэг амар сонирхолтой гуалины орчтол ниацимид тэгээд TXA гэдэг бодисыг холиод юм гурвалсан үйлчлэгээтэй бүтээгдэхүүн гаргаж авсан юм аа. Надад энэ өгвөл яагаад сонирхолтой санагдсан юм бэ гэх юм бол танад ануухийн ниацимидыг харж ирсэн гоё тийм улаан яхан өнгөтэй бүтээгдэхүүн байдаг штэ. Тэр маань TXA-г агуулдаг. Би тэгээд яагаад энэ TXA-г оруулсан юм бол мэдээчлэг ийм нэг шинэ орц байснараа босоод брэндүүдээс илүү ялгарх давуу талтай болно. Тэрэндээ юм бах та. Түл яагаад гэж бодож ирсэн байхгүй юу? Тэнгүүт гуалны орчилж мэдээж ус татаж чигшэл дүүрэлт уян хатан чанарыг нэмэгдүүлэх чиглэлтэй бүтээгдэхүүн. Ниацимид бол хэвлээ ярьчихсан. За TXA буюу транексамид ацет нь пигментийн тийм замын бүтээгдэхүүн гэдэг гинэ. За тэгэхээр энэ баруун толб өнгөний асуудлыг шийдэж өгдөг байх нэ. За энэ судалгаанд болохоор 49 эмэгтэй орсон. Тэгээ эхний өдөр 14 дахь өдөр 70 дахь өдрөө болохоор хацранд нь талбай байдлаар хэрэгжилж үзсэн гинэ. Тэгтэл үр дүнд нь чигшил нэмэгдсэн, уян чанар сайжирсан, арсны газар илүү жигд болсон, улаалт буурсан, гэрэлцэн байдал нэмэгдсэн. Тэгээд хар тийм толбнууд арилсан гинэ. За энэ судалгаанаас бид нар юуг харж болох вэ гэх юм бол ниацимид нь зөвхөн ганц формулагаас бүхэл бүтэн тийм стратеги байдлаар хөгжиж байгаа орц байх нэ. Дангаар маш олон асуудлыг шийдэж чадхаас гадна өөр орц бүтцтэй нийлээд ирэнгүүтээ цоошин үүргийг гүйцэтгэхэд цоошин арьсан дээр маш олон гоё асуудлуудыг гоё биш ээ. Муухай асуудлуудыг гоёор шийдэж чаддаг орц найрлах байх нэ. Гэхдээ ниацимид нь болохоор ганцаараа тийм гайхалтай шийдтэй орц биш. Энд мэдээж зөв формула хамгийн чухал. Дараа нь болохоор зэрэг зөв бүтэц, зөв найрлага маш чухал байдаг байх нэ. Тиймээс их хөртэй бүтээгдэхүүн гэдэг маань сайн биш. Харин зөв бүтцтэй бүтээгдэхүүн маань хамгийн сайн байдаг байх нь шүү. Энэ хүрээд шинжлэх ухаанд суурилсан skincare-ийн маань хариултууд маань ерөнхийдөө дууслаа. Одоо өгүүлэлээ төр ороход зөвлөгөө талаас нь хэдүүлээ ярилцгаая л да. Тэгвэл яаж хэрэглэх вэ? Хамгийн эхлээд мэдээж хэрэг бидний арьс тиймэрхүү актив бүтээгдэхүүнүүдэд тасаагүй байж магадгүй учраас хамгийн бага концентрацаас эхлээд магадгүй 7 хоногт 3 удаа эсвэл 27 хоногт 3 удаа хэрэглэх байдлаар арьсаа дасгаад үүнийхээ дараа бага концентрац болон хэрэглэх тавцамжаа арьсныхаа байдлыг харж агаад нэмэгдүүлэх боломжтой. За хэрэглэх дарааллын хувьд бол магадгүй хүн болгон мэдж байгаа маш сайн цэвэрлэх хэрэгтэй. Тэгээд арьсныхаа pH-ийг тонороор тогтворжуулаад үүнийхээ дараа серумад хүрэхэд хамгийн сүүлд нь тэр серумыг гадагшуулахгүй тул серум гэдэг ниацимид яаж таа шүү. Бариар тосоо сайхан түрхээд өгөх хэрэгтэй. За тэгээд эдгээр өгвөл болон онлайн тавигдсан их сурвалжуудаас харах юм бол ниацимидыг ямар бүтээгдэхүүнүүдэд хэрэглүүл ямар үр дүн харуулж болохыг энд харуулж байна. Хэрвээ та бүхэд хүсэх юм бол энэ хоёр орцнаалагтай серумыг 2 ч юм уу 3 ч юм уу те серумуудыг хойлоод өөрийн арьсан тохиролцсон гайхалтай формулаар бүтээх боломжтой шүү. Та хүсвэл эндээс скриншот хийгээрэй.
За тэгээд хамгийн ихэнд бас Niacinamide агуулсан тоос серум гэдэг олон төрлийн зүйл байгаа. Тэгвэл тэднээс яаж сонгох гэх юм бол арьснаасаа төлөөс хамаарах хэрэгтэй. Хэрвээ та хэдийг тослох арьстай болох юм бол серум ч юм уу эсвэл гелэн бүтцтэй Niacinamide хэрэглүүл зүгээр. Харин хуурай арьстай байх юм бол илүү тийм тослог бүтцтэй зүйл байх юм бол илүү оновчтой байх гэж би бодож байна. Тиймээс арьсандаа дохирох серумыг хэрэглээс гадна серум маань ямар бүтцтэй байх нь бидний арьснаас хамаарат өөрөөр мөн чухал байдаг байх нэ. Тэгвэл Niacinamide бид хэрэглэлээ гэж бодоо. Хизээ үр дүн хүлээх вэ? Шууд ихний хоног дээр үр дүн гарах уу? За өмнөх өгүүлбэрүүдээр дурдсанчлан хамгийн эхлээд тослогжилт улаалт арьсны тавширлыг 2-4 хоногт үр дүн харуулж эхлэн 8-12 хоногийн дараа болохоор зэрэг арьс илүү жиг дүнхтэй нөсөөний харах байдал багассан байх болон за 8-12 хоногоос илүү удаан хэрэглэх юм бол өөр олон үр дүнгуудыг харж болох нэ. Тэгэхээр Niacinamide маань бусад бүтээгдэхүүнүүдэд харьцуулахад илүү удаан хугацааны дараа үр дүнгээ харуулдаг учраас та бүхэн маань хэрэглэснийхаа дараа шууд үр дүн хүлээх биш тодорхой хэмжээнд давтамжтай урт хугацааны дараа хэрэглэснийхаа дараа харьцуулж арьсаа үзээрэй. Тэгээд би бас заримдаа тэгээд энэ арга хэрэглэдэг байхгүй арьсныхаа ерөнхийдөө нүцгэн зургийг авчдаг. Тэгээд түүнийхээ дараа ямар нэгэн бүтээгдэхүүн хэрэглэж эхлээд нэлээд удаан хэрэглэснийхээ дараа зургийг авч зургийг авч харьцуулж тааждаг. Тэгэхээр бас яг сэтгэл санаанд үзүүлэх тийм мэдрэмж явьжсэн. Миний арьс илүү сайжирсан байж тээ. Би идэвхтэй хэрэглэснийхаа дараа арьс арчилгаагаа ингэж effort зарцуулсныхаа үр дүн энэхүү үр дүн авч чадчихъя гэдгээ харахаар амар гоё байдаг. Та төсвөл энэ аргыг ч гэсэн хэрэглээд үзээрэй. За тэгээд төгсгөлийн хаалтын үгээр хэлцгээ Niacinamide бол арьс арчилгааны шидэт цаваа биш. Гэхдээ зөв хувьтай, зөв формулатай, зөв дараалалд оруулж хэрэглэж чадах юм бол маш ухаалаг арьс арчилгааны актив байх нэ. Тэгээд харин таны арьсан дээр гарах үр дүн бол тухайн арьсыг яаж сонгож, яаж хэрэглэж, яаж дэвчээжтэй ажиллаж байхаас хамаардаг байна. За ингээд өнөөдрийн маань дугаартай хамт байсан баярлалаа. Дараагийн дугаар дээр өгөрнгийн сонирхолтой арьсны ingredient орцуудын тухай ярих болно. Магадгүй injection аргуудын талаар ярилцаж болно. Та хэд тэгээд комментээр дараагийн удаа ямар бүтээгдэхүүн, ямар орцны талаар яриулмаар байгаагаа дуртаарай. Бас миний ярианд ямар нэгэн асуудал байвал хэлээрэй. Би аль болох засаа сайжраад явуулна. Тэгээ дараагийн дугаар баярлалаа.